Hello and welcome. For many years, we have been exploring ways of dealing with the pressing challenges of our time. That is the link between migration and climate change. As climate change accelerates, extreme weather events, rising sea solutions and environmental degradation are reshaping our communities and forcing millions of people to move in search of safety, stability, and opportunity. IOM is at the forefront of efforts to ensure migration is a choice, not a necessity. By supporting communities to adapt to climate impacts, assisting those displaced by disasters, and advocating for policies that protect the rights of climate migrants. IOM prioritizes the safety and dignity of individuals affected by climate-induced displacement by ensuring that they receive essential humanitarian assistance and protection. We are very happy as IOM Mongolia Country Office joins the global effort in finding solutions to save lives and protect people on the move, and then also driving solutions to displacement. Олон улсын шилжилт хөдөлгөөний байгууллагын хөгжлийн сангийн санхүүжилттэйгээр уур амьсгалын өөрчлөлтөөс үүдэлтэй шилжилт хөдөлгөөнийг зохицуулахын төслийг олон улсын шилжилт хөдөлгөөний байгууллагын Монгол дахь салбар 2 жилийн хугацаатайгаар хэрэгжүүлж байна. Уг төслийн гол зорилго нь уур амьсгалын өөрчлөлт Монгол улс дахь дотоодын шилжилт хөдөлгөөний урсгалд хэрхэн нөлөөлж, малчид орон нутгийн иргэдийн нийгэм эдийн засгийн нөхцөл байдалд ямар үр дагаврыг авчирч байгааг судлан уур амьсгалын өөрчлөлтөөс үүдэлтэй байгалийн гамшигт үзүүлэх хариу арга хэмжээ чадварыг бэхжүүлэхэд оршиж байна. Уур амьсгалын өөрчлөлтийн сөрөг нөлөөллөөс болон Монгол улс дахь дотоодын шилжилт хөдөлгөөний эрчим жил ирэх тусам ихэсэж байна. Үүнийгээ дагаад хот суурин газар хэт төвлөрөл, хөдөө орон нутагт хөгжлийн ялгаа, иргэдийн эмзэг байдал болон нийгэм эдийн засгийн нөхцөл байдал доройтсоор байна. Уг төслийн маань хамгийн гол үр дүнгүүдийн нэг болох уур амьсгалын өөрчлөлтийн талаарх олон нийтийн мэдлэг мэдээллийг дээшлүүлэх, даван туулах, дасан зохицох чадварыг бэхжүүлэх мэдээллийн аян ийнхүү эхэлж байна. Дасан зохицъё, даван туулъя.